юуны өмнө одоо 2010 оны чансагаар одоо Монголын уяачдын тэргүүллээ. Танд одоо юуны өмнө баяр хүргэе. За баярлалаа. Танаа сайдаа хамт олонцсон одоо олон сайхан мэдээлэл уяачтай сонирмор сонирхчтой үргэлж чангаж байдагт уяачтай хүмүүс баяр хүргэе. За баярлалаа. Өнгөрсөн жил одоо таны хувьд бас одоо шилдэг 9 уяачийн 4-р хөрөнд шалгарч байсан. Энэ жил одоо амжилттай бүр баттай тэргүүн барь хийлээ шүү дээ. Одоо сэтгэлдээ суул. Өө сэтгэл машин дүр байна. За нутгийн маань уул ус ард түмэн буян заяа төш манай галлын хамт олны одоо эвсэг зөв зөвлөлттэй ачаар бид бүгд энэ хамт олноороо юм амжилттай гаргаж байгаа маа. Тэгээд өнөөдөр Монгол улсын хэмжээнд хилдэг уяачаа шалгалтаа сэтгэл машин дүр байна. Тааш одоо амжилттай хэвд өнгөрсөн жилийн амжилтыг өнөө жилийн амжилттай харьцуулаад үзэхэд за өнгөрсөн жил би 2-4 5 хэрэгтэй нааж байсан. Энэ жил 3-4 6 хэрэгтэй нааж байна. Амжилттай ахиулсан байна. За та одоо 2010 оны шилдэг уяач болсон. Төний хувьд одоо бусад уяачтай хамдаад энэ сайхан баярынхын өдөр мэдлэгээр өшөөлөхгүй. За тэгээд Монголынхоо нийт уяачтад эрийн наадам ээлжтэй гэдэг энэ жил наадам хувь тавинд тохиолдсон байна. Тэгээд эзэн гишүүл заяа хийжээн гэж Монгол наадамч уяач болгонд маань амжилтын ирээдүй ээлж бүгд өмнө байгаа шүү. Зөмөр хичээж уралдаарай. Хичээд ажиллаарай гэх байна. За танд ч гэсэн одоо Хэмэр сайтын хамт олонны өмнөөс одоо нийт уншигчдаа өмнөөс одоо хамгийн хямрал үхний хүсэн өрөө дараа жилдээ одоо улам одоо ямартай наадад энэ амжилтаа дахин баттагараа гэж өрөө. За би тэгээд танай хэмэр сайтын улаан пен тэгээд хэмэр сайт бол өнөөдөр Монголын морины одоо мэдээллийг хамгийн түрүү тараач чадж байгаа олон улсын сууж байгаа морь сонирхож монголчуудаа хүргэж чадж байгаа танай ажлын хамт олон нар үнэхээр бахархдаг шүү. Та бүгд амжилт хүсье. За баярлалаа.